옛내가 오른 거 Yeah, I'm sorry.
дэлгэрэх юм шиг чинь. Махан арай хийж ит. Одоо дэлгэрэх юм байна. Одоо сэрэгэр. Сэрэг. Жаахан жаахан эргэв. Яагаад хийдэн тосч юм бэ? Бид тэр тэр гэж хашаач. Ийм хашаатай байдаг нь. Ян бууна. Үгүй. Тэнд зоо хана халаа. Үгүй. Адаа талаач, гэрсаач. Хадам. Ээ чинь надад дэлгэрэнгүй хэлж жаахан ч. Хэл тоглоцай. Мөс арын цаа. Мөс арын цаа тухгүй аа. Хой хат чит. Гэ нөгөө нэр нэм хүн газараараа хагарч. Ой хой хой. Мата толгойг юм гаргана. Би юм л ийдэсэн. Гарк. Энийг чинэл дээр оо пат. Дөрөв тав. Багаа гэж хуваа. Яура. Отаа шөл өгөө юм шиг. Янз эмэг. Яса. Ань атны сан гэсэн юм нэг байж. Зөөлөн байгаа. Хөөе чи нүү. Хисэг идвэж. Их өөр агуулаад. Амант. Бич горон айд тав. Чи чи пот. Э. Тэ тэ юм жоохон. Я вот. Туда баре. Аде ичин там гас. Эн чөрөп кафта. Вот сот таре я вот мы. Мачты гата нам вот. Кэл тэгэл мөхтэй. Яаж мэдэх вэ? Надад ипак. Итэр чи цай уугаа. Сайн сүү үзсэн юм уу? Колхаа татчих. Бичгээ.